Цэвэрхэн хүн багтаа уулзрас байн гоож хэрдэг. За би өнөөдөр та бүхэн зөвөр бицхан сонирхолтой байж магадгүй гэж бодсон. Өөрийнхөө цүнхийг танилцуулах гээд. За би ерөнхийдөө ингээд ойр гэрийнхээ ойр хавьд ч юм уу скол одоо ингээд хөнгөн шингэн хуцас үйдээ. Энэ цүнхийг хөвчлэн барьдаг байгаа. Тэгээд энэ болохоор чинь одоо Амийн салбар A station гээд конде өвдөр шинээр нэгдсэн байгаа. За тэрний үйл ажиллагаанд очиод энэ одоо цүнхийг бэлэнд авч ясан. Ийм жижиг юм мөртлөө дотроо маш их юм ордог. За ингээд сонирхолтой байж бас магадгүй гэдэг үнэс. Өнөөдрийн миний зөвхөн зүйл юу байгаа болоо? Тэр зүг харъя. За юуны дөрөнгө болохоор чи бүлэг бактериа гэдэг энэ аюу хэрэгтэй гэж манайхаа. Гадарг юм таа бас зарч яддаг шүү дээ, тий? Энийг болохоор энэ мянгатай ахгүй юу? Энэ корплус гингүүтэй амиэс надад бэлгэлжээс ахгүй юу? Амиэс надад бэлгэлжээсэн. За тэг энэ ингээ байхад утас ерөнхийдөө бол бактериа дуусна гэж ахгүй. Цинглээд ингээ яваад идэх учраас. За тэг энэ ажил хэвчлэн утсан дээр ажиллаа хийдэг ч юм уу, тий? Миний хувьд бол маш хэрэгтэй. За хоёрт нь болохоор чи за миний энэ юу вэ? Тэмдэглийн дотор юм жижигэн цүнх барь авч байгаа үед болохоор чи юм жижигэн тэмдэглийн дотрыг авч байгаа байгаа. За энэ дээр болохоор чи ерөнхийдөө бол өөрийнхөө скежюл тэгээ өдөр тутмын юу хийх вэ? Эдрийг бичтээ. Сар сараар нь. За тэгээд давхар энэ болохоор чи юу вэ гэдэг юм бол одоо ямар нэг юм өнтэй би хаа яаж таархаа хэлэхгүй шүү дээ, тийм учраас амийн одоо бизнес тайлбар гэдэг юм жижигэн бүгд одоо юм жижигэн гарын хуцаага. За энэ дээр болохоор чи ами одоо бизнесийг тайлбарладаг байгаа. За тэгээд энэ болохоор чинь даяа гэдэг. Одоо энэ дээр болохоор чинь юм амийг өвччихсэн. Ийм гоё балаага. За энэ болохоор чинь даяа гэсэн. Даяа мөн шиг. За ийг болохоор чинь манай тав спонсор надад бэлгэлжсэн. Амийн 60 жилийн ойд 3 жилийн өмнө явж ирэхтэй авчирсан. Тэгээд надад бэлэх гэж өгсөн учраас би энэ балтай маш их хайртай. За энэ ингээд бал маань байж гинэ. Гур амийгээс ирсэн балаага. За тэгээд мэдээж хэрэг миний нэрийн утас явж байгаа. Нэрийн утас бол байнга авч авдаг. За нэрийн утас юм байна одоо юм төрөвч бас би бэлгэн тавсан байгаа амиас. За юм. Эндээ болохоор чи юм одоо юм бусаг уттай. За би дүүгэн те ингээд онгойлохоор юм амийг биччихсэн. За юм. За тэгээд миний мянган болохоор чи ерөнхийдөө бол их амир. Тийм гял цалуулсан мянган баг биш зүгээр юм. Даруухан. За тэгээд би өөрөө YouTube, Instagram, Facebook, Katook гэдэр хийдэг учраас тэдний ингээ хайгууд нь байж байгаа. За тэгээ ами юм байна. Одоо энэ брэндүүд хай юм байж байгаа. За ийм нэр хоцгой бас байн гавч авдаг байгаа. За тэгээд энэ болохоор чи юу хэрэг миний одоо өнөөдөр төгсөн ном хишэн байд гүн чишүүлэгчтэй тавьшруулагчтай. Энэ хишэн байна. Аюугаа ярсыг гэрэлтүүлж аюуг тийм чиглэг өнгөлөг харуулдаг. За энэ 21 номер наа. За би 21-23-ыг ээлж ажилладаг байна. За тэгээд энэ болохоор чи одоо загтаа байжсан. Натист студиогийн гоё нэртэй бас ийсэн. Энэ аюу гоё. Юу нэг хайрч хэлээд байгаа. Ингээ. Өмнө нь бүр ингээ нэхгүй англи өнгөртэй. Аюу хямдхан зарчихсан 10 эд мөнгө байна тий. Тэгээд ахиухан аваад авчдаг байсан. Одоо болохоор даач дуусчихсан. За мэдээж хэрэг гадуур явж байгаа юм чинь. Одоо Jenny ичгээд амьий. Одоо гар ариутгахч байна. Авч явгаа хаа нэг газар хүнтэй уулзах юм эсвэл олон хүнтэй газар удаа явж байгаа уулзах юм тий. Гараа ингээ ариутгахдаг. Дэн ариутгч маань өөр спирт амгаагүй учраас аюу гоё. Ингээд төрчихээр бүр ингээд нэгдүгээр сэнгэнэд хоёрдугаар талаар чинь ямар гоё юм бэ? Чих шүлцэн гараа нэг угаачихсан юм шиг мэдрэмж төрдөг. Тэгээ огт өөр шиг гоё. Өндөр нь бас аюу органик одоо ногоон өндөр гэх юм уу юм шиг. За энэ болохоор чинь одоо мэдээж хэрэг 100 болж байгаа учраас тайот гэд тээ. Эмхтэй хүн эмхтэй гэхгүй бүх хүмүүс ерөнхийдөө бол санаа зовдөг юм шиг тээ. Ашигтай бактери байгаа. За энэ бол тургаа ашигтай бактери байгаа. За энэ ингээд өдөрч нэгийг одоо ингээд ийм кепшилтэй. За энэ ингээд кепшилэн. Гоочтой. За энэ ашигтай бактери аягүй сайн. Ерөнхийдөө бол нүрийн дотор байгаа өөх тус тээ. Тэдрийг гадагшлуулж хөөс гадна давхар ингээд ходоод гэсэн дүрүүлж мэд тахлаан дамжсан. Бүтэн сайн гадагшлуулна. За тэгээд энэ болохоор чи мэдээч хэрэг миний одоо артистрийг юм биш нэвтрүүлэх тий. Одоо конгон дандаа нэг нэвтрүүлэх тий. Даглекс. За тэгээд нэг ашигтай бактери. За эслэг, коллаген. Гэх зүйлэр үүнхэд ингээд нэг одоо витамин амин юм уу мань явуулдаг. Энийг бол баян гавч авчдаг. Гадраа сонсолт өчрөөс. За тэгээд бас одоо миний нэг урлаг хуудчихсан байгаа. Одоо энэ урлын
Тийм тийм. За энэ бүр ингээд бүр шавцсан маа тээ. Ингээд одоо энэ солонгосын амийг бүр тасарчихсан байхгүй юу? Энэ аягүй гоё юм толтой мөрчлө гэрэл астай. Тэг ингээд бодхоор аягүй гоё юу? Арилтгүй. Ингээд өглөө бодсон одоо уртл ингээд байж байна. Даан ч одоо харамсалтай энэ Америк төрчл байх болсон мөлий. Дуусчихсан одоо шинжлэх гэж гарах байх гэж одоо хөдөлгөөд байж байгаа. За тэгээ хүмүүсийн их уулздаг ажил хийдэг учраас би бас ингээд амны одоо юм. Амрууга атцаад нэгдүгээр одоо амны хөндөний эрүүл мэнд өнөр дарах гэчих юм те одоо хөлний өвсөлт ч гэх юм маш сайн ингээд амрууга атцчихдаг зарим ингээд гаануудыг ингээд цацаар ингээд хорсоод амь хүчтэй байдаг шүү дээ те энэ бол тийм биш аюу аим одоо сэнгэлсэн тийм өдөр биш те 250 удаагийн цацлаг ухраас аюу уддаг за энийг авч авдаг байгаа за мэдээж хэрэг метронд юм уус автобусны суус үед ч юм уу те эсвэл одоо ингээд нэг кофе шоп орсон үед те энэ зэрэг одоо юм сонсоод ингээд юм чихвч байна. За ийм их юм одоо зөвхөн тодорхойлсон байна.